За түрүүн би чуулган дээр бас энэ саналтай холбоотой үг хэлсэн юм аа. Тэгэхээр энэ шүүх хараа тус байх гэдэг энэ зарчим тулгуурлаж ийм санал хэлээд байгаа шүү дээ. Улсын хурал өнөөдөр шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн сахилгын хороо гэдэг энэ хоёр байгууллагыг өөрийнхөө одоо энэ хуулиар өөрийнхөө мэдлэл, хөрөнгө санхүү боловсон хүчний хувьд томилдог ийм эрхийг авч байгаа. Тэгэхээр энэ томилгооны асуудлыг улсын хурлын нэг гишүүн ахилж зохион байгуулна гэдгийг зөвшөөрөх боломжгүй байна гэдгийг л хэлээд байгаа. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд төрийн албыг сонгон шалгаруулдаг, томилдог улсын хурлын харьяаны бүтцийн байгуулга байгаад байхад яагаад заавал улсын хурлын нэг гишүүн ахлаад энэ үндсэн хуулийн бүтцийн байгуулгын боловсон хүчнийг томилох гэдэгт санал нийлэхгүй байна. Энэ бол үнэхээр одоо үндсэн хуультай зөрчилдсөн, үндсэн хуулийн сүр үзэл баримтлалыг зөрчсөн ийм асуудал болно. Төрийн албаны зөвлөл энэ хүмүүсийг сонгон шалгуулахаар яагаад болохгүй байна? Олон цөөнхийн төлөөлөл, мэрэгжлийн холбоод, хуульчдын холбоо, ерөнхийлөгч институцийн төлөөлөл оролцоод энийг сонгон шалгуулсны дараа гаргаж ирсэн хүмүүсийн улсын хурлын томилгааны сонсгол хийж томьёол гэсэн ийм сандыг оруулаад байгаа шүү дээ. Энэ яагаад болохгүй вэ? Төрийн албаны зөвлөлдө бид итгэхгүй байна уу? Өнөөдөр улсын хурлын бүтцийн байгууллага шүү дээ. Заавал ягаад нэг хурлын гишүүнийг ахалж, заавал энэнийг ингэж томилох гэж байгаа нь цаашдаа болоод одоо жинхэнэ эрх ашиг сонирхлын зөрчил болноо. Өнөөдөр тэр бүлэглэлүүд гэдэг хүмүүс чинь хүнээ тавих юм боломж энэгээр одоо нэгчин гэж үзэж байгаа учраас энэг би эсэргүүцэж ингэж үг хэлж зарчмын зөвлөлөд санал оруулдаг юм аа. Та бүхэн өнөөдөр энд нэгийг бодож энэ санал хураалтыг өгөөрөө. Үнэхээр бид нэр тэр хонглыг нурая, шудраг усыг бэхжүүлье, хууль шүүхийн өмнө тэгш бай, шудраг шүүхээр шүүлгий, шүүх хараат бас бие даасан байна гэдэг энэ зарчмыг биелүүлж байгаа юм бол тэр төрийн албаны зөвлөлийн дор энэ хүмүүсийг сонгож шалгаруул та. Улсын хурл томилгааны сонсгол дээр энэ хүмүүст ямар хүн орж ирсэнийг сонсгоод хасаж цаашдаа дараагийн хүнийг оруулж болно шүү дээ. Яагаад заавал улсын хурлын гишүүн энийг томилох гэдэг юм бэ? Яагаад заавал улсын хурлын даргын захирамжаар энэ шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн сахилгын хорооны гишүүдийг томилох гэдэг юм гэдэг дээр л би ийм зарчмын зөрүүтэй сандыг оруулад яриад байгаа. Энэ та нар бас өнөөдөр үнэхээр хонглыг